I'm Richard Quest in New York, and you're watching Eagle News TV, CNN's exclusive affiliate in Mongolia. Whatever you're up to, I hope it's profitable. За бид Израильд болж байгаа нөхцөл байдлаа танилцуулъя. За парламентын сонгуул тоодохгүй болгож байгаа юм. Ерөнхий сайд за Беньямин Нетаньяху өөрийнхөө саналаа нэг цагийн өмнө өгөөд байна. За өнгөрсөн баасан гарагт сонгуулийн урьдчилсан тайлан гарсан байгаа. За даваа гарагт ерөнхий сайд Нетаньяху за өөрийн дэмжигчтэй хандан зөв хэлсэн байгаа юм. Палестины тусгаар улс байгуулах тухай асуудал байхгүй. Бид үүнийг тэмцэхгүй. Хэрвээ энэ юуны зөвлөлд зөвшөөрөх юм бол Израилийн эсрэг Исламын улсыг босгоно гэсэн үг. So if you are prime minister, a Palestinian state will not be formed. Та Палестин улс байгуулах ёсгүй гэж хэлээд байна уу? Тийм ээ. Харин палестинчүүдийн хувьд за дэлхийд дахин за Нетаньяхугийн жихэн төрхийг одоо харж байна гэж хэлсэн байна. Нетаньяху за хоёр улстай засгийн газрыг за байгуулахгүй тулд хамаг чадлаа зориулсан гэж төрүүлсэн. He couldn't have done that without counting on full impunity from the international community. End of quote there. Well, a lot is at stake in Israel's election. Elise Labott has a rundown. За Израилийн парламентын сонгуулийн талаар за манаас тгүүлч одоо мэдээлэл байна. За Ираны цөмийн зэвсгийн хөтөлбөрийн за хэрвээ хэрэгжиж эхэлсэн тохиолдолд за Израилд ямар арга хэмжээ талаар ярилцаж байна. За энэ хөтөлбөр нь за хэрэгжсэн тохиолдолд за ойрхон орнодох цөмийн зэвсгийн за санал зөвлөлтөөний дунд Израиль орох болов уу гэсэн хүлээлт байгаа юм байна. За харин Америк нэгдсэн улс за Ираны тусламжтайгаар аюулгүй байдлаа хангах гэсэн зорилготой байгаа гэж хэлж байна. Беньямин Нетаньяхугийн засгийн газрын хөнгө хугацаанд за Америк нэгдсэн улс болон Израилийн харилцаа бэхжээд байгаа юм. Something that's also caused tension between Israel and Europe. For 6 years under Prime Minister Netanyahu, Нетаньяху за ерөнхий сайдаар ажилласан 6 жилийн хугацаанд за Израиль болон Европын холбооны хоорондын за харилцаа мөн бэхжээд байгаа. The left has pledged to restart peace talks with the goal of a two-state solution, something many Israelis say they want. За харин нүүрлээд байгаа шийдвэрлэх асуудал нь за хоёр улстай засгийн газар асуудлыг нэг тийш шийдэх ёстой болоод байгаа юм. За дотоодын эдгээр асуудлуудыг шийдэх нь за дараагийн удирдагчаа шийдэх сонгоход чухал үүрэг гүйцэтгэх гэж үзэж байгаа юм байна. Gabriel Sassoon за Израилийн парламентын сонгуулийн талаар Prime Minister мэдээлэл Netanyahu is now trailing his rival Isaac Herzog. How much comfort do you take from these numbers? How reliable are they? За үржилсэн байдлаар гараад байгаа тооны талаар ярилцъя. За Беньямин Нетаньяху за өрсөлдөж дагуулж байгаа гэсэн тоо гараад байгаа. Баярлалаа Розмари. Бид өнгөрсөн хэдэн 7 хоногийн турш олон нийтийн дунд санал асуулга явуулсан. За санал асуулгын эцсийн үр дүн сонгуулийн санал хураалтаас 5 хоногийн өмнө нийтлэгдсэн.
За миний хувьд бол Айсак Херцог Израилийн дараагийн ерөнхий сайд болно гэдэгт итгэлтэй байна. Ялангуяа Айсак Херцог Беньямин Нетаньяхугийн засгийн газар Израилийн эдийн засгийн бодлогыг маш буруу хэрэгжүүлсэн гэж бурдж байгаа. Ялангуяа амьдралын өртөг нэмэгдэж байгаа, хүмүүсийн иргэдийн амжиргааны түвшинг дээшлүүлэх асуудлыг Нетаньяхугийн засгийн газар үндсэндээ орхисон гэж шүүмжилж байгаа. With an electoral system that encourages a fractious parliament and very small a number of За мөн Израилийн сонгуулийн тогтолцоо ч гэсэн орчин үеийн шаардлагад нийцэхгүй болсон гэсэн шүүмжил гарч байна. За ялангуяа маш олон намууд сонгуульд орж ирдэг нь сонгуулийн хүчийг сулруулж байна гэж үзэж байна. Effort to woo conservatives. Prime Minister Netanyahu is now saying that he will never establish a Palestinian state. What is the response from the Нетаньяхугийн сүүлд хийсэн мэдээлэлд бол за Палестинда нэг улсын засгийн газар байгуулахгүй гэсэн байр суурь үзүүлж байгаа. За харин first of all, obviously, we have a very different policy on the Palestinian issue. За мэдээж хэрэг Палестиний асуудал бол Израилийн улс төрийн маш уур асуудал. За өмнө нь бол хоёр улс, хоёр систем гэсэн тогтолцоог дэмжиж байсан. За гэвч Израилийн ерөнхий сайд Беньямин Нетаньяху Биби Израилийн үндэсний үзлүүд хандсан уриалга гаргасан. За тэр Палестины төр усыг хүлээн зөвшөөрөхгүй гэдэг мэдгдсэн байна. Зарим Айсак Херцог тэргүүтээ Сионист холбоо намын хувьд орон сууцны үн нэмэгдэж байгаа, бүтээгдэхүүний үн өссөн зэрэг эдийн засгийн шин чанартай асуудалд илүү анхаарал хандуулж байна. And what about the very controversial issue of settlement expansion? What's Mr. Herzog's policy on that? Well, Isaac Herzog has said that he will not build outside the major settlement blocks. За Айсак Херцогийн хувьд бол Палестины нутаг дэвсгэрт нэмж шинээр орон сууцны барилга барихгүй гэсэн байр суурьтай байгаа. За энэ нь хоёр улс гэдэг энэ шийдэлд бол сөргөөр нөлөөлнө гэж үзэж байгаамаа. Will be annexed to Israel in exchange for territorial concessions to the other side. So that's, given that those parameters are well known, it's quite an uncontroversial policy and a change from Netanyahu's. Тийм жишээс Исаак Херцогийн эвслийн хувьд бол Палестин улстай аль болохоор ойлголцох, яриа хийлцээ хийх, харилцаагаа сайжруулах чиглэлээр үйл ажиллагаа явуулна гэдгээ сонгогчдод амлаж байна. Well, of course, it's only just begun. We know voting across Israel. Сонгуульд өнгөж эхлээд байгаа. Сонгуулийн за байруудад зартун иргэдэн очино. За нэлээд оочтой байгаа гэсэн. За Израилийн хувьд за сонгуулийн дүн гартал нэлээд хугацаа шаарддаг болов уу? Бидэнд мэдээлэл өгсөн танд баярлалаа. За энэ 7 хоногийн өмнө за Беньямин Нетаньяху Конгресс тандан за Ираны цөмийн зэвсгийн хөтөлбөрийн талаар үзэл бодлоо илэрхийлсэн байгаа юм. За харин Нетаньяхугийн энэхүү айлчлал түүний сонгуулийн үр дүнд сөргөөр нөлөөлөхгүй гэсэн хүлээлт байгаа юм байна. За Израилийн ерөнхий сайдын ажлын багийн хувьд сонгуулиос өмнө эрсдэлтэй алхам хийхийг үзэхгүй байна. За тэрээр Америкийн нэгдсэн улсын Конгресс хэлсэн үгэндээ Ираны цөмийн хөтөлбөрийн асуудлаар тохиролцоонд хүрэх нь Израилийн аюулгүй байдалд маш их хор нөлөөтэй гэж мэдгдсэн. За тэрээр Америкийн нэгдсэн улсын төлөөлөгчийн даргын дарга Джон Бэйнер урилгаар Конгресст үгхэлсэн. За гэвч ардсан нам болон Америкийн нэгдсэн улсын зарим улс төрчид Беньямин Нетаньяхугийн ажлыг маш хурцаар шүүмжилж байсан. За түүнийг улс төрийн тоглоом хийсэн гэж буруудах байсан юм а. Ардсан намыг хууль сайхуулагчид за энэхүү айлчлалыг шүмжилсэн байдаг. За бидний бас нэг онцолж байгаа мэдээлэл бол за Вануату арлын ерөнхийлөгч за Пам шуурганы хар шуурганы энэхүү хохирлыг барагдуулахад нэлээд жил шаарддаг болов уу гэж хэлж байгаа юм байна. Хэдэн мянган хүмүүс орон гэргүй болж за
of the country. сургууль барилгууд нурсан One of байдалтай. those remote areas is an island called Tana. It's about 200 гамшигын бүс kilometers south of the байрлаж capital. байсан. Senior international Танаг correspondent Ivan Watson has a look at the dire арлаас situation inside Tana's only hospital. За барилга нь ганц үлдээд байгаа. Эмнэлгээс манад мэдээлэл хийж байна. За энэ эмнэлэгт гамшигт нэрүүдэн гэмтэж бэртсэн хүмүүсийг эмчлүүлж байна. Энэ орон дээр хэвтэж 9 настай охин толгойдоо маш хүнд бэртэл авсан. За барилгын хан нурсны улмаас тэр бэртсэн гэж гэр бүл төрөл төрөс нь хэлж байна. Би эмнэлгийн ерөнхий эмчтэй ярилцсан. Энэ эмнэлгийн барилгад ч гэсэн их хэмжээний хохирол учирсан гэж мэдэж байна. Гамшигын улмаас радио, цахилгаан холбоо зэрэг бүх зүйл таслагдсан гэж гадаад ертөнцөөс бүрэн тусгаарлагдсан гэж эмнэлгийн захиргаа хэлсэн. Исэн настай тэр охиныг эрчин дэмжлэгэнд хэвтүүлэхгүй бол амьс нь аюултай гэж мэдэгдэж байна. Бид өвчтнүүдэд хоол хүнс хэрэгтэй. Эмнэлгийн тоног төхөөрөмж, эм тариа дутагдaltaй байна. Мөн шингэний дутагдалд орсон хүмүүс шингэн хийх шаардлагатай байна. Энэ эмнэлэг өмнө зөвхөн төрөх эмнэлгийн зорилтоор ашиглаж байсан. Гэвч гамшигын улмаас эмнэлгийн дотор тал хэдэн сантиметр ус нэвтэрсэн байгааг та бүхэн харж байна. Шуургын эмнэлэгт ямар их хохирол учруулсыг та бүхэн харж байна. Энэ яраа уржигдэр төрсөн. Сайн байна уу? Танд баяр хүргэе. Энэ хүүхэд одоогоор эрүүл байгаа боловч хэрвээ эрүүл мэндийн ямар нэг асуудал тулгарвал яах вэ гэдэг асуудал анхаарлын тэмдэг татсаар байна. Айван Мотсон Вануату улсын Тана хотоос мэдээллээ. Вануату арлын аралд за та тусламж үзүүлэхийг хүсвэл за CNN.com вебсайт руу хандаарай. Оросын ерөнхийлөгч Владимир Путин за 10 хоногийн турш олон нийтэд ил гараагүй байгаа. За энэ талаараа тэр тайлбар хийх юм. Цагдаагийн газрын албан агчид Царнаевтай за 10 минутын турш байлцсан талаараа шүүхэд мэдээлэл хийж байна. За үл хөдлөх хэрэнгийг магнат за бизнесмен нэг аллагт буруугдахтан шүүхээр шийдэлж байна. Expecting the best, being the center of attention, and having everything you need within reach are things you get used to from a young age. And we pick up where things left off. At Carlton Hotels in Singapore, we make sure you have everything you need and build everything around you. Because we know you've grown up expecting the best. Carlton Hotels, welcome to a world of difference. Start your day with Michael Holmes and Amara Walker. For all the news from around the world, CNN Today, weekdays on CNN. They know African business better than anyone else. Hear directly from the key players unlocking Africa's potential on FaceTime in CNN Marketplace Africa. Sunday only on CNN. In association with Dangote. As a warm day ends in Africa, delicious aromas fill a steamy evening in Asia.
The weather, sponsored by Qatar Airways. The weather, sponsored by Qatar Airways. Welcome back, everyone. Well, doctors are closely monitoring the condition of Singapore's first Prime Minister Lee Kuan Yew. The current Prime Сингапурын Minister анхны posted a ерөнхий statement on сайдын his Facebook эрүүл page мэндийн saying байдалд Mr. Lee's condition has worsened За due to an олон улс infection and that санаа he is зовсон on байна. antibiotics. The 91-year-old has been in the hospital since За 91 February настай 5th, is credited with the За city-state's economic success. холбон тушаалтан өнгөрсөн 9 сараас хойш эмнэлэгт эмчилүүлж байгаа юм. За вирусын гаралтай өвчлөлөөр түүнийг өвчлсөн гэж мэдээлж байгаа юм. Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин за 10 хоног олон нийтэд харагдахгүй байсаар тэрээр ил гараад байна. За Кыргызстаны ерөнхийлөгчтэй уулзах үеэр тэрээр за үргэлж олон нийтэд ил байх нь утгартай шүү дээ гэж хэлсэн байна. Meanwhile, President Putin says he was ready to put Russia's nuclear forces on alert of last year's За crisis in түмийн зэвсгийн Russia annexed зэвсгийн Crimea за мөн бэлэн байдалд last оруулж байгаа талаараа мэдээлэл хийсэн байна. was ousted. Here's what Mr. Putin had to say in a documentary that aired on Russian state TV. Listen. За Орос улсын телевизээр тэр мэдээлэл хийхдээ энэ талаар ярьсан байна. Бид үүнийг хийхэд бэлэн байсан. Би хамтран зүтгэгчтэй ярилцсан. Кремдх Орос үндэстнүүд аюулт орсон учраас бид цөмийн зэвсгийг байлдааны бэлэн байдалд оруулах шийдвэр гаргасан юм аа. Тийм ч учраас бид Кремдх Орос үндэстнүүд хамгаалахын тулд Кремийг бүрэлдэхүүндээ нэгтгэсэн юм аа. Ираны за цөмийн зэвсгийн хөтөлбөр за энэ даваа гарахт эхлээд байгаа юм. За Америкийн нэгдсэн улсын ерөнхий сайд за Ираны ерөнхийлөгчтэй олон цагийн турш хэлцээр хийсэн боловч за нэгдсэн хэлцээрт одоогоор хүрээг байна. Иран болон Америкийн нэгдсэн улсын гадаад хэргийн сайд нар Швейцарын Лозанн хотод уулзлаа. За энэ үеэр Америкийн нэгдсэн улсын бүгд найрамдах намнаас Конгресс сонгогдсон 47 гишүүн Ираны эрх баригч тандан нээлттэй захидал бичсэн. Би үнэхээр маш их санаа зовж байна. In a newly released excerpt from his interview with Vice, the president blasted Cotton. Америкийн нэгдсэн улсын эрхлэгч Барак Обама Конгрессийн гишүүд бэрсийн захидалд нэлээд бухимдсан гэдгээ илэрхийлсэн. Ираны дэд өдөргч Али Хаменейд ийм захидал бичсэнд бид маш хичж байна. Манай ерөнхийлөгчтэй яриалцаа битгий гэрээ байгуул гэж тэр захидал бичсэн. It's close to unprecedented. Despite that tough talk, the freshman senator is not backing down. За Конгресс Ираны эсрэг нэмэлт хориг арга хэмжээ авах байрширтай байна. Like a love-struck teenager, he has sent 4 secret letters to Ayatollah Khamenei. Обама Али Хаменейд 4 удаа нууцаар захидал бичсэн гэж Конгрессийн гишүүн хэлсэн. Тэрээр Конгрессийн гишүүд дандан Ираны цөмийн хөтөлбөрийн асуудлыг хариу яриа хэлсэн Конгресс шийдвэрлэх үр гүйцэтгэх ёстой гэж мэдгдсэн юм аа. 3 дугаар сарын 31-ний өмнөөс Иран улстай тохиролцоонд хүрэх шаардлагатай байгаа юм аа. Одоогоор Ираны засгийн газартаа яриа хэлцээ тохиролцоонд хүрсэн зүйл алга байна. За Америкийн нэгдсэн улсад зөвлөх хөдөлгөөрийн магнат зөвхөн амны хэрэгт холбогдсон шүүхээр шийдүүлж байгаа юм. Тийм ээ. Тэр үнэхээр бусдын өмгөөлд байсан.
Dubai is a very exciting place for architects. This is a metropolis that didn't exist 50 years ago. But it's a city that is showing us how the future might look. Burj Khalifa is a groundbreaking piece of architecture because it destroys all our preconceptions of what a building is. What does it feel like? How do they do it? How is it possible? It's a building that tests our understanding of space and time. Anything is possible. That's what I find inspiring about Dubai. There are no limits. Human to Hero, in association with Nikon. I've always believed that I was the best. You know, maybe necessarily when I wasn't the best, you know, I know that when I get on that block, if I look at whoever I'm racing, I don't care who you are, I believe that I can beat you. My name is Chad de Glow. I'm an Olympic swimmer from South Africa. I won the 200-meter butterfly Olympic gold medal at the London 2012 Olympic Games. I'm a 3-time winner of the FINA World Cup Series. Back in 2004, my dream was to swim like Michael Phelps. You know, so when I raced him in the final, it was actually a crazy feeling because when I touched at the 150, I think I was 0.5 or 0.6 behind him. When I turned, I actually looked at him underwater and I actually kind of thought I was him. You know, when I beat him by the 5/100ths of a second, I mean, that was, you know, that was amazing. To make someone smile, to create new value, to open the way to the future. People take on challenges to bring someone happiness. Nikon takes on challenges in the field of optics. Let's try together. Let's go see a new world. We're taking you straight to live pictures in Israel. We're looking at Isaac. За яг одоо Израильд болж байгаа парламентын сонгуулийн дүрс бичлэгийг одоо үзүүлж байна. За Исаак Херцог нь за Беньямин Нетаньяхугийн гол өрсөлдөгч юм. This has surprised him. For a long time, he really thought this was going to be an easy race. За Беньямин Нетаньяхугийн хувьд за маш за парламентын сонгуульд ямар нэг саад бэрхшээлгүйгээр заяал байгуулна гэж үзэж байсан. За гэвч Исаак Херцогийн хувьд за ард түмний хувьд нэлээд дэмжлэг аваад байгаа юм. За ирэх хэдэн хоногудад за энэ сонгуулийн дүнг гэн талаар илүү мэдээлэлтэй болох болно. So then they have to work out at the end of that there is a lot of horse trading and a coalition of sorts has to be formed. It takes time, but we are За эхлээд ерөнхий сайдаа сонгоод дараа нь хоёр намын за төлөөлөгчдийг сонгон за эвслийг байгуулдаг байгаа юм. За энд бид Исаак Херцогийн за сонгуулийн саналаа өгж байгааг харж байна. За Израилийн ирээдүйн ерөнхий сайд хэн болохыг за бид ирэх хоногудад сурвалжлах болно. За яг одоогоор бол маш өрсөлдөөнтэй явагдаж байна. За одоогоор мэдээлэл хийх за үгүй юм шиг байна. За одоохондоо түрүүн бидний мэдээлснээр за Беньямин Нетаньяху өөрийн саналаа өгöd байгаа юм. За Израилийн ард түмэн за өнөөдөр саналаа өгснөөсөө дараа бид илүү их мэдээлэл өгнө. Америк нэгдсэн улсын за үйл хөдлөлтөрөнгийн нэгэн магнат
Роберт Дърст за Нью Орлеанс мужид за хүн амны хэрэгээр барьцлагдаг байгаа юм. За түүний найз за мөрдөн байцаагч нартай за түүний гэмт хэргийн талаар мэдээлэл өгөхөөс өмнөх нь түүний амь насанд хүрсэн гэж түүний бурдгаж байгаа юм. За бууз хэсэг болон за харь том техникийн эргээр түүнийг шалгаж байна. Тэр маш эдрэттэй амьдрал туулсан хүн. Jim McCormick за Роберт Дърстийн талаар дэлгэж байна. За тэд нэг гэр бүлийн базууд байсан. За түүний эгч нь за түүнийг түүнээс айж байгаа талаар за өөр хувийн захидалтай бичиж байсан. За түүнээс салах тухайга за мөн бичсэн. Гэтэл энэхүү захидал бичсний дараахан тэр за түүний эгч нь алгуулсан юм а. Тийм ээ, түүний гэмт хэрэгт холбож болох маш олон нотлох баримт мөр олдсон. За энэ гэмт хэрэгт түүнийг холбогдолтой байх талаар за бас нэгэн баримт нь бол за түүний эхнэр алцгоор сураг алгасноос 4 хоногийн дараа тэрээр цагдаагийн газарт мэдгдсэн байдаг. Бид тэр эмэгтэй цогцыг одоо ч гэсэн олоогүй. Тийм ч бас нотлох баримт байхгүй гэсэн үг. За энэхүү хэрэг маш олон жил хаагдсан байгаад hiding out, cross-dressing and posing as a mute woman. For months, he's speaking to virtually no one except this woman, Susan Berman. За гэмт хэрэг гарснаас хойш тэр маш олон сарын турш хинтэж харилцахгүй байж байгаад за найз эмэгтэйтэйгээ зөвхөн харьцдаг байсан. За тэр энэхүү эмэгтэйдээ зөвхөн амьдралынхаа за хувийн асуудлуудад зөвхөн ярьдаг байсан. За гэвч хэдэн жилийн дараа түүний гэртээ амь насаа алдсан байдалтайгаар олсон байдаг. За энэхүү эмэгтэйг бас бичиж үлдээсэн зурсан дээр за Робертийн гэрийн хаяг мөн кадавр гэсэн үг байдаг. Тийм ээ, тэр гэрчүүдийг устгахын тулд бүх зүйлээ хийж эхэлсэн гэж би бодсон. Revelation by the stepson of Susan Berman. In a storage box, the stepson comes across Susan a letter Berman-ы sent to Berman shortly before she за died. үргэж Durst's handwriting, авсан хүн талаар note to police, they bear remarkable за нэгэн шин similarities мэдээллийг ил гаргасан байдаг. Beverly. За Роберт за энэхүү хоёр бичиг маш хоорондоо бичгийн хэв нь адилхан байгааг за мөрдөн байцаагчд бол тогтоосон байдаг. So what, says Durst on the Jinx? California is a big state. За Калифорни муж бол маш том муж штэ гэж хэлж байна. Death continues to follow the millionaire. Less than a year later, October 2001. За энэ хэрэгээс хойш 2001 оны 10 сард за түүний хэр мөн адилхан за Орос сураг болсон юм. Галвасны за эрэгт түүний за би эсвэл за хөл гар нь хэргийн олсон. мөрдөн байцсан хамтан толгой нь бол олдоогүй. За Дърст за хуршийнхаа бид за үүргээ яах аргагүй хамгаалтын шаардлагаас болж түүний хөршөө за хуршийнхаа амь насанд хүрсэн гэдгээ зөвшөөрсөн. Хамгаалтанд байдаг. Тэр ч учраас эргээс мултарч чадсан гэж үзэж байна. Роберт Дърстийн тухай за жихэн төрхөн одоо гарч иж байгааг та үзэж байна уу? За алуурчин болон Роберт Дърстийн за бичгийн хэв маяг хоёр хоорондоо ижил байгааг за мөрдөн байцаагч тогтоож байна. За бичлэг хийх засраар түүнээ за мөрдөн байцаагт асуулт асууж за тэрээр төр завсарлан мэдээж завсарлсан байхдаа за тэр микрофон зүснээ мэдлэхгүй. Тийм ээ, би найдаж байна. Катиг амиг өнөөсөн хэрэгтэн хариуцлага хүлээнэ гэж итгэж байна. Retired cop Mike Struck also carries that hope
that the elusive justice he sought will finally За гэмтэрийг arrive. шалгаж байсан цагдаагийн албаны ажилтан Do not underestimate Robert Durst. Роберт Дурстийн талаар Hopefully pull it out. Тийм энэ нэрийг шийдвэрлэх гэж найдаж байна. шудраг явах болов гэж найж байгаа хэлсэн. Bob Durst seems to За Роберт Дурст хэрвээ гэмт хэрэгт ялагдахгүй тохиолдолд та гайх уу? Роберт Дурст энэ удаа хэрэгээс мултрах юм бол үнэхээр азтай гэж тооцоолно. Families in multiple states searching for their truth for decades hope that luck Роберт Дурст may have за finally run out. ногдуулаад байгаа энэ гэмт хэрэгт холбогдоод за харин насаа алдсан түүний эхнэр за найзуудын гэр бүлүүд гэмт хэргийн зангилаа тайлагдана гэж хүлээгдэж байгаа юм а. Лос Анжелес мэдээлэл хэлээ. За энэ хүү хэргийн талаар илүү их мэдээлэл та авахыг хүсвэл за CNN.com манай веб хуудсан танаарай. Make, create, innovate in association with the European Patent Office, supporting innovation, competitiveness and economic growth. We've invented a miniaturized satellite that allows us to build the world's biggest constellation of Earth imaging satellites. Chris Bosshausen is a physicist who's always been fascinated by space. This is an actual 1-to-1 scale model of our satellite. This usually pops out of a pod. The wings fold down here on the side, and these wings are our solar panels that we use for collecting solar power and recharging our batteries. And this is a high-resolution industrial camera, scientific-grade camera that we use for collecting the images. We have currently 20 satellites in orbit, and when they're in sunlight, they take pictures of the ground continuously. What we get looks like this. Vast evolving landscapes, a tapestry of changing microclimates, ecosystems and land use. Join me every month to explore vital innovations that can help us all stay healthy. Next time on Vital Signs, We traveled to one of the world's most obese countries to see what's being done to help. What are we calling today? Fruit. Vital Signs, Wednesday on CNN, in association with Dubai Healthcare City. I'm Will Ripley in Tokyo, and this is CNN. За Америкийн нэгдсэн улсад болон дэлхийн даяар мэдээний үүрэг үзэж байгаа та бүхэнд баярлалаа. За бидний энэ цагт онцолж байгаа мэдээлүүд за сэдвүүд бол за Израилийн за парламентын сонгуульд за өрсөлдөгч хоёр тал за саналаа өгөөд байна. За энэ хүү сонгуульд өрсөлдөгч маш өрсөлдөөнтэй явж байгааг хэлж байна. За Банату аралд Пам гэх хар шуурганы дараах за хохирлыг барагдуулахаар ажиллаж байна. Одоогоор хэр хэмжээний хохирол амсаад байгаа талаар тодорхой мэдээлэл байхгүй байна. Хоол хүнсний дутагдалд орсон гэсэн мэдээлэлүүд ирсээр байна. Америк нэгдсэн улсын ерөнхий сайд за Ираны ерөнхийлөгчтэй энэ даваа гаргаас эхлэн за Швейцарын Лусен хотод за цөмийн зэвсгийн хөтөлбөрийн хүрээнд хэлцээр эхлээд байна. За Сингапурын анхны ерөнхий сайдын за эрүүл мэндийн байдалд за санаа зовж байгаагаас түүний эмч нар мэдээлэл хэлсэн байна.
нэг халдвар авснаас хойш за энэ өнгөрсөн 9 сараас хойш түүний биеийн байдалд муутсан талаар түүний Facebook хуудсанд мэдээлсэн байна. За манай олон улсын томч за Андрю Сингапураас энэ талаар мэдээлэл хийж байна. За тэрээр Well, he was admitted, Rosemary, on February the 5th with severe pneumonia. Түүнийг өнгөрсөн 5 дугаарсаа дуушгины өрөвсөлтэй гэсэн онцлогоор эмнэлэгт хүрэгдсэн. Тэр өнгөрсөн хугацаанд эрчим дэмжлэгээр хамрагдаж эмнэлгийн тусламж авсан. За ерөнхий сайдын ажлын албанаас тодорхой мэдээлэл өгөөгүй учраас бид түүний эрүүл мэндийн талаар тодорхой мэдээлэл алга байна. Гэхдээ биеийн байдал нь нэлээд дороодсон гэдэг мэдээллийг бид авсан. Тэр өнгөрсөн хэдэн жил нөө хэд хэдэн шалтгаанаар эмнэлэгт хүрэгдэж байсан. За энэ удаа 2 дугаар сарын 5-наас хойш уушигны өрөвсөл гэсэн онцлогоор эмнэлэгт хүрэгдсэн юм аа. Бид үүнээс илүү тодорхой мэдээлэл байхгүй байна. Ли Куан Ю бол Азийн шилдэг улс Сингапурыг хөл дээр нь босгосон гарамгаа улс төрчдийн нэг юм аа. За түүний хийж бүтээсэн бүтээн байгуулалтын талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. Сингапур бол өнгөрсөн хугацаанд эдийн засгийн гайхамшигтай өсөлт гайхамшигыг бүтээж чадсан юм улс юм. Country when it separated, it got its self-rule in 1959 from colonial Britain. За энэ 1959 онд Их Британий колониос гарч тусаар тогтнол зарснаас Ли Куан Ю анхны ерхий сайдан байсан. Энэ хүн Сингапур улсыг Азийн хамгийн хүчрхэг эдийн засгт улс орнуудын нэг болгож чадсан юм аа. Түүний алсын хараа, түүний эрч хүч, ухаалаг бодлого нь Сингапур улсыг дэлхийн хамгийн өндөр амьдралын өртөгт шилдэг тэргүүлэгч улс орнуудын нэг болсон юм аа. Ли Куан Югийн эдийн засгийн загвар үзэл санааг одоо ч гэсэн дэлхийн бусад орнууд суралцдаг юм аа. За харин нийгмийн салбарт хэрэгжүүлсэн бодлого нь мэдээж хүчтэй шүүмжлэлд өртөж байсан. За мөн хэвлийн эрх чөлөө, үзэл бодлоо илэрхийлэх, эвлэлтэн нэгдэх эрх чөлөөг ч тодорхой хэмжээгээр хязгаарлагдж байсан гэж шүүмжлэл өртөж байсан юм аа. Тэрээр 1999 онд аль биесээр улс төрөөс холдсон. Одоо Сингапурын ерөнхий сайд нь 56 настай Ли Хисien Лонг гэж ажиллаж байгаа. Сингапурыг амжилтанд хүрсэн эдийн засгийн загвар бол үндсэндээ Ли Куан Юуны үзэл санаанд тутгуурсан гэж хэлж болно. Андрю Стивенс за Сингапурын анхны ерхий сайдын эрүүл мэндийн байдлаа талаар Хонконгоос мэдээлэл хийж байна. За Ли Куан Ю за Сингапурын за удирдагч гэсэн тэрээр эрүүл мэндийн за байдлын талаар сүүлийн мэдээллийг эх цагуудад мэдээлэх болно. Исламын халифатын бүлэглэл за Ливт за эрүүл мэндийн ажилтнуудыг за барьцаал авсан мэдээлэл ирээд байна. За эдгээр эрүүл мэндийн ажилтнууд нь Филиппинээс Ливт ажиллахаар ирсэн байсан юм байна. Исламын халифатын бүлэглэл Сиртэ хотыг за хяналтаа аваад байгаа юм. За Испани за сэтгүүлч за Сирт барьцаалагдаж байсан. За тэрээс сэтгүүлч амьд гарсныхаа дараа Жихади Жоны талаар за мэдээлэл хийгээд байгаа юм. Хавьер Спиноза за гэр бүлтэйгээ иргэн нийллээ. За тэрээр Жихади Жонтой нүүр тулан уулзж байсан талаар
За олон нийтэд мэдээлэл хийсэн байгаа юм. Жихади Джонны гарт тэрээр Espinosa said at one point the infamous masked terrorist held a sword to his neck and said, "Feel it? Cold, isn't it? За хүзүүнд нь Imagine the pain you'll feel when it cuts." хутга тулган за хүйтэн байгаа үз гэж айлган сүрдүүлж байсан талаар мэдээлэл хийсэн юм. Өвмөндө тэтүцэд тэрээр за барьцаанд байсан хүмүүстэй хэрхэн харьцаж хандаж байсан талаар мэдээлэл хийсэн юм. За эхний зүсэлд чиний судсыг таслана. Би өмнө харж байсан та нар хоёр дахь зүсэлтэн дээр амьтад шиг ойрлж харлах болно гэж хэлсэн. За гурав дахь зүсэлт дээр чиний нурууг зүснэ гэсэн мэдээлэл хийж байна. Жихади Джон за түүний толгойд за буу тулган за 3 удаа будж байсан гэж мэдээлэл хийж байна. Тэнд байсан аимшигтай нөхцөл байдлын талаар ярьцлага өгсөн. Жихади Джон ослогдсон хүмүүсийг цааслагаас өмнө насар ихээр тамлан зовоож дарамтлагдаг байсан гэж тэр мэдээсэн. За Espinosa за Сирт барьцаанд байсан мөн за барууны 2 хүнтэй байсан юм. Касага буюу за намайг Америк за мөн Ирак дахь за дайнд оролцож байсныг мэдээд тэд галзуурах шиг болсон. Тэгээд тэд намайг зодсон. За Sky News за амьд гараад буу барьцаанд байсан Испани иргэн мэдээлэл хийхдээ за Жихади Джон за барууныхныг алах хэрэгтэй ганц хүн байсан гэсэн мэдээлэл хийжээ. За Босны халдлагын за шүүх ажиллагаа үргэлжилж байна. This week on Inside Africa, Rwanda, restoring a natural jewel of this nation. Take a tour through this beautiful landscape. Meet the conservationists fighting poachers to rehabilitate the creatures and their land. Rwanda's Akagera National Park on the next Inside Africa. Today, only on CNN. In association with Zenith Bank. What a delicious way to think about wealth. It shows who's getting how much and who's left wanting more. In today's business world, we want to know how money is made and spent and who decides where it goes. On Quest Means Business, we'll meet those people and hear their ideas, and along the way, help you find your profitable piece of the pie. Quest Means Business, Tuesday through Saturday, only on CNN. When you witness war and see the impact firsthand, when you face the reality of famine, genocide, and natural disaster, you can't help but be affected. But these experiences are important. They give us knowledge. She says yes, women are the future. And they give us no choice but to ask questions, especially the ones people don't want to answer. This is a pretty shocking picture. Would you condemn President Assad for 100,000 plus deaths? These experiences don't just make it possible for us to know where the story might go. They demand that we go with it. A 20-year-old man accused of shooting police during a protest in Ferguson хотод болж исэн жагсаалын үеэр за цагдаагийн албан агчийг за буудан шархтуулсан. За хэрэгтэд 20 настай
За шийдвэрчнийг баривчлаад байгаа юм. Тийм ээ, тэр үнэхээр айдсан байсан. One thing that is clear is that he has a large amount of bruising. Цагдаагаар түүний бид халдаж дарамтлал зодсон байж магадгүй шинж тэмдгүүдийг би харсан. He was without the advice of counsel, and when I look at the bruising, it's hard for me. Түүний би хөхөрсөн байхыг би харсан. Voluntary statements that he made. За Бостны халдлагын үеэр ажиллаж байсан. За цагдаагийн албан хаагчид шүүх хурлын үеэр мэдүүлэг өгсөн байна. Царнаев болон за түүний дүү Тамерлан за тэнийг Эрен сурвалжилж явах үеэр за машинаар дайрах гэж оролцсон. Их маш олон мэдээллүүдийг хийж байгаа юм. За Царнаев за цагдаагийн албан хаагчдаас зүхтах орлогын үеэр за ахыхаа дээгүүр машинаар дайрсан гэсэн мэдээлэл өгсөн байна. Марафоны шүүх хурлтай холбоотой цагдаагийн албаагч мэдүүлэг өглөө. За энэ мэдээлэл магадгүй хэргийг шийдвэрлэх үйл явдлыг маш их нөлөөлөх баг. But apparently he decided to do a U-turn and come back that way. And then the police officers Жохор цаана аюу яг гэмт хэрэг болох үеэр автомашин жолоодж байсан гэж цагдаагийн албагч үлдээсэн. Жохор цаана цагдаагийн төр өвч рүү олон удаа буудсан гэдэг мэдээлэл өгч байна. They were wrestling him on the ground, trying to subdue him, and here comes Jahar to run them over. That was the most extraordinary thing. That didn't have to happen. He actually turned the car around and made it happen. It makes it sound like he purposely killed his brother, but that can't be. Just maybe. No, I wouldn't. Жохор цаана аюу өөрөө яхийг санаатаагаар хөнөөсөн байж болох уу? I think he wanted to do because there's no other explanation. Why would he turn and go? За тэр цагдаагийн албан хаагчийг хөнөөх зорилгоор тэр үйлдэл хийсэн гэж би бодож байна. Уг нь Жохор царнаа юу бол машин авна зогт боломжтой байсан. За гэвч тэр хэргийн газар руу буцаж ирсэн. Kevin Cullen there from the Boston. За Kevin Cullen за Бостны за шүүх барнаас мэдээлэл хийж байна. Жохор Царнаевын баривчлах үеэр за тэрээр нугдуулж байсан завинда завин дээр бичсэн бичгийг за цагдаагийн албаагчид олон нийтэд ил болгосон байна. За BBC телевизийн Top Gear телевизийн шоу за хөтлөгч нь ажиллан чөлөөлөгчнөөс хойш за рейтинг нь унаад байгаа юм. The trouble started when host Jeremy Clarkson got into a so-called fracas with a producer. Other people of course calling it a punch. Top Gear шоуны за хөтлөгч продюсертайгаа маргалцсанаас за ажилласаа чөлөөлөгдсөн юм. За өмнө нь 350 сая үзэгч энэхүү шоуг үздэг байсан бол за өнгөрсөн 7 хоногт дөнгөж 505 сая үзэгчтэй байсан байна. За Английн хунтайч за принц Харри за цэргээс чөлөөлөгдөх юм байна. За Афганистанд за албах хаагаад за капитан гэх цолыг хүртээд байгаа юм байна. За мөн Австралийн батлан хамгаалахын хүчинд мөн албах хаасан байна. За Английн хунтай Чарльз болон түүний эхнэр за Камила за Америк нэгдсэн улсад 4 хоногийн айлчлал хийж байгаа юм. За Вашингтон дахь Английн элчин сайдын яамд за тэрээр өнөөдөр зочилж байгаа юм байна. За ирэх баасан гарагт Кентаки мужид үзүүлэх юм байна. За цамын төвчрэлд суухгүйгээр замын дээгүүр нисгэх боломж 2017 онд бий болох уу? Энэ талаар дэлгэмрүү мэдээлнэ. I think of myself as someone who has two professions, being a stuntman and being a professional skydiver. I like
like to think that I see the world differently compared to most, but I also like to think it keeps me well balanced. I come to Dubai to train and train at the best facilities in the world. I really never thought about scenery as part of the skydive, but Dubai kind of changed that for me. For anyone wanting to experience skydiving, this is probably the best place in the world. Being pampered, expecting the best, being the center of attention, and having everything you need within reach are things you get used to from a young age. And we pick up where things left off. At Carlton Hotels in Singapore, we make sure you have everything you need and build everything around you. Because we know you've grown up expecting the best. Carlton Hotels, welcome to a world of difference. Watch this. All right, I love this story. Imagine flying to an airport, landing, and then driving Нисэх home буудал руу за нисээд за гэрлүүгээд дахин нисэх тийм боломж за удахгүй нэгдэж байгаа гэсэн мэдээлэл үнэхээр сайхан мэдээ байна. За Airmobile-ийн компани за нисдэг машин fit into a standard parking spot and can take off and land on any grass strip or за машины зогсоол дээр зогсон. За за хэдхэн 100 метрийн урттай гэж мэдээлэл ирж байна. За Техас мужид за тест хийж байна. Yeah, ours doesn't have the wings yet. Тэр маань What I'm wondering is though, are the cops, when they're hiding speed traps, are they going to be hiding in clouds or how does this work? Тийм байна. Үнэхээр гайхалтай шин технологи байна. Салхигүй үед нисэж байгаа шиг харагдаж байна. We would look forward to it. Тийм бай. Энэ онгоцыг тийсэн яадаг үлээж байна. Parts of the United States, of course, last time we talked, it was all about the cold and snow, but things changing very quickly. За өнгөрсөн удаа би цаг хооронд хоёрхад хүйтийн цастаа шуурхтаа байсан. За харин Америкийн нэгдсэн улсын нутаг дэвсгээр өнөөдрийн байдлаар цаг агаар их дулаахан халуун байна. Майами хотоос Денвер хотоос өргөн удан нутагт 80 хэмээн халуунтай байна. These temperatures, we've had records since the 1800s across this part of the world and never seen it this hot in the winter season. So there you go. За өвлийн үлрэл дуусаагүй бохт ийм халуун урамсгалтай байсан тохиолдол өмнө байгаагүй юм байна. Over the past several days, but notice several shots of cold air indicated in the reds and purples there push in towards the northeastern United States. За Америкийн нэгдсэн зүүн ойд нутаг руу баг зэрэг хүүтэн урамсгал орж байгааг та бүхэн харж ирж байна. In places like Chicago from the 70s down into the upper 40s. St. Patrick's Day, of course, is on Tuesday. But here you go, take you to the south because we do have a tropical cyclone in the works. This is Tropical Cyclone Nathan, 75 km/h winds. This storm system За циклон салхитай холбоотой сүүлийн мэдээллийг та бүхэнд өргөе. off the northeastern coast of Australia. It's literally Австралийн хойд эргээр циклоны систем байгааг та бүхэн харж байна. millimeters in a few areas just offshore.
Of course, offshore here, we're talking about the Great Barrier Reef, largest reef system across the world. Австралийн 100% өргөт шүрэн арлуудын тогтолцоо байдаг. Not good for the reef, and of course the winds don't help out. But here's the track over the next couple of days. Landfall. За эх хэдэн хоногийн дотор циклон болон агаарын хүчтэй урсгалын чигдэл ямар байгааг та бүхэн харж ирж байна. Models indicate this could get up quickly to a category 2, potentially even greater. It's a very small system, but as you know, 2-р ангил багтах бага хэмжээний хүч султаа салхины систем байгааг та бүхэн харж байна. За мэдээж яг Вануату усаас илүү олон хүн амтай хүн ам шигүүр сүршдэг нутгуудад хүчтэй салхи хэмжээний сүйтгэл учруулах боломжтой юм. За Хонконгд байгаа нөхцөлийг та бүхэн харж байна. Их хэмжээний өтгөн манан сууна гэсэн байгааг та бүхэн харж байна. Гайхамшигтай харагдаж байна. Итгэмээргүй. Бодит бус юм шиг харагдаж байна. Okay, well, many thanks, Padram Javaheri, always bringing us up to date on the weather situation right across. Цагаан гарын талаар за дэлгэрэнгүй мэдээлэл хүргэсэн та баярлалаа. За би Rosemary Church-ла мэдээний өрөөг танилцууллаа. You're watching Eagle News TV, CNN's exclusive affiliate in Mongolia. From the CNN Centre in Atlanta, I'm John Vors.